Төрийн аймаг тавруучилт хүндхэн байгаа бол нийслэл хотод агаарын бохирдлыг бууруулах шийдэл анхаарал татсан хэвээрээ байна. Энэ онд нийслэлийн гэр хорооллын айлрхүүдэд сайжруулсан шахмал түлш хэрэглэн агаарын бохирдол 50% буурсан. Цаашид айлрхүүдийн яндангийн тоог жилд 20-30% буулгаж чадвал агаарын бохирдол 80% буурах боломжтой гэж салбарын мэрэгжилтнүүд үзэж байна. Гэр хороолд амьдарч байгаа айл өрх байшингаа сэргээгдэх эрчим хүч буюу нарны гэрлэр халаах сайн жишгийг Монгол залуус туршиж байна. Өөрсдөө зохион бүтээсэн нарны халаагуурыг метал хөнгөн цагаанаар хийжээ. Мөн байшин дотор хүйтэн агаарыг халуун болгож агаар сэлгэх хавхлаг хаалт суурилуулсан байна. Нарны тойлоор халаалаа, тэгээ одоо батарейн туураалаа, буцаад энергитэр хөдөлгөөрөөр шилжүүлэх энерги алдаг их байдаг учраас шууд нарны хилчээг л дулаан болгоод хувирчихэж байна. 1000 сайн технологи, 1000 сайн том төхөөрөмж байгаад энэ өөрөө хэрэглээнд нэвтэрч чадахгүй бол бид нар нөгөө гол зорилготой хүрч чадахгүй. Одоо Монголын манай энэ залуучууд инженерүүдийн хийсэн бүтээгдэхүүнийг бид нар гэр оролтой айл өрхүүд дээр одоо загварын гаргаж, турших, үйлдвэрлэх боломжийг олох талаас нь ажиллах хэрэгтэй гэж ойлгож байна. Гал түл жагаар орчин бохирдуулахгүй, цахилгаан арчин хүч зарцуулалгүй байшингаа дулаан байлгах нь иргэдийн эдийн засагтч хэмнэлттэй. Энэ мэд сайн дуршлагыг иргэдэд таниулж улс бодлогоор дэмжих хэрэгтэй байгаа юм аа. Гал түлүүд аяих юм бол одоо энэ 100 м квадрат байшинтай айл бол нэг 300-аас 400 мянган төгрөний одоо зардал гардаг нүүрс одоо мод одоо бус зардлууд. А тэгвэл ямарч тийм зардал гарахгүйгээр энэ шийдэл одоо тийм цэвэр бохирцтой айлд аюул хэрэгтэй байдаг. А тэр үднээсээ бид нээ сая бас харлаа. Энийг одоо цаашд бас дэмжих хэрэгтэй юм байна. Тэгэхээр шахмал төлснөөс гадна одоо бид нэ тийм үү цахилгаанаас халаалт цахилгаалт тодорхой юм зардал гарч байгаа. А цахилгаан халаалт хэрэглэхгүйгээр энэ сэргээгт ирчмөч нараа ашиглаад ингээд зардалгүйгээр хашаанда тийм халуун сайхан байшинда амьдрах юм сайхан бололцоо боломжийг ийм шийдлүүд гаргасан байна. Энийг бас дэмжих ёстой гэж харж байна. Сүүлийн жилүүдэд гэр хороолд амьдарч байгаа айл өрхүүд цэвэрхэн ая тухтай байдлаа бодолцсон. Хувийн орон сууцаа сэргээгд хэрчим хүч сахилгаанаар халаах нь нэмэгцэн. Амжилттай хэрэгжиж байгаа төслүүдийг төрөөс бодлогоор дэмжихийн тулд салбарын мэрэгжилтнүүд хууль санаачлагчид газар дээр нь очиж танилцсаар байна. Нарны эрчим хүчээр байшингаа халааж байгаль орчин дээлтэй технологи нэвтрүүлэх боломж байгааг сая сурвалжлан хүргэлээ. Бохирдын хайсан дүр зураг харин нийслэл хот